Hey, сайн байцгаана уу. За, өнөөдөр надтай Богд уулын баруун ширээт рүү хамтдаа алхацгаая. Гадаа маш гоё дулаахан зөөлөн салхитай аюу гоё байсан. Тэгээд уулынхаа амбал дээр гарахаасаа сайхан цайлаад энэ ийм хөөрхөн эрвээхэй миний камерт ингээ өртөөд байсан. Энэ байгалийн үзэсгэлэнтэйг хараач. Одоо тэгэхдээ жоохон бороо орвол уг нь аягүй гоё гоё болчдөг. За, тэгээд мэдээж зургаа даруулна. Ингэж даруулна. Бас ингэж даруулна. Бас ингэж даруулна. За, тэгээд яг дугуй цагаанаар урах хугацаанд байдаг горхины хажууд очоод хэсэг чиллэрч суусан. Тэгээд хамт явж байгаа хүнтэйгээ маш гоё зүйлийн талаар яриад бие биентэйгээ санаа бодлоо солилцоод өнөөдөр гоё өнгөрлөө. Тэгээд хэрвээ эмэгтэй хүн агаарт мах шарж идмээр байна гэвэл шараад өгч байгаарай. За, өнөөдөр нэг иймэрхүү өнгөрлөө. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye bye.